амглан байцааны тархлаа судлаач зэрэг юм ч үзэгч та бүхэнд өнөөдөр ээлж мэдээлэл өгөх гэж байна. Бид мэдээллийнхаа ихэнд дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай байгууллагаас гаргасан эрүүл мэндтэй холбоотой мэдээллүүдийг хүргэдгээ. Тэгэхээр олон нийтийн анхаарлын төвд бол бүгд найрамдах хятад ард улсад дэгдээд байгаа уушигны хатгалгаа төрлийн одоо бид нар бол ханиад гэж нэрлээд энэ ийм төрлийн вирус бактерийн гаралтай өвчлөл ирчээ авж гэн сургууль цэцэрлэг багш нар гээд олон хүн цугласан ойр орчмонд л нилээд өвчтдээ тархаж гэн. Тэгэхээр энэ вирусын талаар ер нь яг дэлхийн эрүүл мэндийн байгууллага дээр ямар мэдээлэл гаргаж гэн. За бүгд найрамдах хятад ард улсын хувьд бол яг энэ юунаас гарвалтай гэдэг мэдээлэл өгөхгүй гэсэн одоо мэдээлэл бол олон нийтийн сүлжээгээр бол эрчимтэй явагдчих байна. За та бүхний энэ өдөр амар амгалан гайхалтай юм ээ төрвий. Тэгээд тийм одоо дэлхийд даяар л нэг учир нь олдохгүй үснүүд үүсэл байна л дээ одоо Америкт тэр нэг бар шумуул гэнэ. Яг л харахад 70 гэрэн бар шиг шумуул байл лээ. Тэгээд дорн халдвар л болол өвчлөлээ хийчтэй. Тэр тархаж байгаа юм байна. За энэ манай энэ баруун Европчуудаас нэг сони юм хазаат. Тэр үе нэг нохоо бос шиг нэг тийм хачирч юм уу юу. Тийм ингээд дэлгэрээ тос нэг ингээд хацуулан готлос хал орч байсан бол тэгээд тийм дэлгэрчлээ. Тэгээ одоо хамгийн дэлхийн анхаарлыг татж байгаа юм бол одоо хятад болж байгаа үйл явдал. Хоёр төрлийн болоод хятадч одоо. Тэгээ нөгөө ковид ч дахиад эгдсэн. Тэг өнөөдөр 12 сарын 1-ний мэдээг би оруулсан байцаа тэрийг хараараа орс ил тэр. Тэгээчээс их хуучин тэр анх нөгөө ковид эгдсэн нэг тэгчээс нэг бодвол арай хурдцсан бага тархалт нь байгаа. Тэгээ өглийн нэтрээ тийм байхгүй л байгаа юм байна л да. Тэгтээ бас их болгоомжлохгүй бол бас яваалгаа юм байна. Тэгээ чинь нөгөө бидрээ л яриад байдаг 2 жил 2-оос 3 жилийн дараа ковид ич тамна. Итвэгчэн шүүл гэсэнтэй эн чинь ингээл нэг цагт очиж уулзаад байна л да. Тэгэн л болол гэж ярьдаг тийм хуучин ковид дахиад ичих болол гэсэн юм яриад байна. Тэрний хажуугаар тэр нэг сони өвч гарчихад байгаа маа. Тэгээ тодорхойгоо өвч ингээл тэнмэл грипп гээл явдаг грипп гээл тэгэл үндсэндээ тэгээ битэн боёо том ол гэж ах шүү. Тэгээ хамгийн эцсийн төвлөөр хиттэй том ол гээл нэрлэгдчих шиг бол. За энэ талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллага ямар байдлаар яаж реакц өгч байна вэ? Эний гарсан цаас нэг чинь 10 сард ханиад ийцээ. Тэгэхээр ханиад их яг хүчтэй ханиад л та нийлээ. Зэрэг ханиад их бодвол РСФ гэдэг чинь нөгөө амьсгалын замын халдварт өгч. Тэгээ тэр л байсан. Тэгээ талуурдаг хөвөл ханиалгад ханиалгад ерөөс цогсдгоо. Тэр ханиалгаа л байдаг ерөөс хөвгдүүд. Тэгээ нялхас холбоо би таврнас хүртэл хөвгдүүд гэж би мэдээлчихсэн. Тэр 10 сард тэгтэй тэгээ өргөлчлөд ийм болчихсан. Тэгээд 10 сарын хойл яг таанад байсан. Грипийн дараа ёо вирусаар гаралтай ханиад байсан. Тэгээд тэр нь намдчих юмжаагүй байтал ойлтол хараа төрлөлтэй. Эхлээ гарсан газар нь бол ухаан. Тэгээд манай урд хэлээр тэгээд урагшаа яваад би ч орчлоо. Энэ талаар тэлэхэр үл нь байгуулах дорно юу авсан л да. Тэгээд наад гарч байгаа тэр ханиад яг наад гарч байгаа юмныхаа мэдээг өгөөд анх удаа хүсэлтэйсэн. Тэгээ тал мэдээг нь уусан. Дараа нь сануул өгсөн. 19 онд яалаа мэдээг нь уусараад хугацаа алдаж ингэ дэлхийд яар тарсан. Цартхал болсон. Одоо ийм ямыг бид нарт автчих чадахгүй гэдэг хатуу сануул өгсөн байна. Бас өгөөгүй. Одоо өнөөдөр өчигдөр байв уу? Мэдээл гаргачихсан. Тэгээ дэлхийн үнэн байгуулалт мэдээл гаргачлаа. Энэ ноцтой шүү дээ мэдээл гаргах. Мэтэ үнэн бодит мэтэ тэр хичнээн хүн асуурч байгаа хичнээн хүмүүс асуурч байгаа хичнээн хүнийг амарч яаж нээж нүг уг үндсэн талаар нь энэ том том шинжлэх ухааны энэ талаар бол хятад сайн штэ шинжлэх ухааны энэ тал нь судалгаа шинжилгээ тэр юмнууд өгөхгүй л байгаа байхгүй тэр энэ би бол мэдхгүй ягаад өгөхгүй байгаа бол стрим юмнууд орцсон байх юм аа мэдхгүй байна уу тэгээ эсрэгэл бүхэл ингээд төгтмөрнөд гэдэг болохоор тэгээд юм уструулж ашиглуулахаас болохоор би бол сайн мэдэхгүй яагаад өгөхгүй байгаа зөвхөн байна лээ тэгээд мэдээл гаргаж байгаа. Тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтны төвшин сонирхно гэж байгаа. Тэр нь харахгүй л тэгж бол дэлхийд тархаас тархаад дахиад нэг цар тахал гараад ирэхээс бас улгамжчихжээ шүү дээ. Тэгээд
Тэрснээ хятад руу тэгээд ингээд байгаа юм байхгүй гэж чинь. Түүнэн бодиттай тэр юмнуудыг авъя гэж ингэж бас байна. За нэг дэлхийн даяаргүй юм аа тэгээд улс орнууд хамгаалтанд орчих шүү дээ. Энэ Тайван, Тайланд, Цөм унтаа зэрэг орнууд өнөөдөр эсгэлээд ингээд өөрсөн дотор шуурга мурха хэлдэг байна. Гэрээ. Инээтрэ юмнууд хийгээд ингээд тэр болгоомжлсон урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүд аваад эхэлчихлээ. За нэг ийм байдал. Энэ вирусын яг үндсэн аюул нь бол шууд уушигны хатгалгаа болдог гэд ингээд ярьж байгаа. Тэгэхээр ер нь одоо уушигны хатгалаа гэдэг чинь нэгсэндээ хүүхдийн уушиг устна гэсэн үг. Тэгэхээр магадгүй энэ төрлийн вирус бактери халдвар авсан хүүхэд за уушиг гэмтлээ гэхэд ер нь одоо сөрөг үр дагаврууд нь юу байх вэ? Одоо хүүхдийн эрүүл мэндийн талаас. Би өвгөн өнөөдөр нэг устж байгаа уушигны тэр зураг гарсан байлээ. 50-ны эрдэмтдийн байсан байна. Гаргаадсан чи дор нь устгаал айчих юм фэйсбүүк дээр хүмүүс үзэж чадсан гарсан байсан. Тэгээд үзэж чамжааг бахаа л гэж бодчих. Тэр шүү дээ ус болчтой устчихтэй юм байлээ. Тэгээд усаанаасаа гараад ирэх гэдэг нь тодорхой шүү байгаа. Ус устна гэдэг чи устгаатна гэсэн үг биш устна гэсэн усчна гэсэн үг байхгүй юу? Дэлгэний устал гэж л болдог. Яг тэр шиг уушигны устал болж байгаа. Тэгээд чи сонирм байгаа байхгүй юу? Халдвар авч яана хөөхтүүд. За халдвар авангуутай мэдэгдэхгүй ямар симптом байхгүй. Тэгэл инкубацийн хугацаа гэж байдаг. Тэр нь 2-7 хоног гэдэг байт юм уу? Чимээгүй зөв зөөр юм чал гинт тунгчээс төч бол халдвар явждаг. Ерөөсөө ханиалахгүй. Тэр ханиад биш байгаа юм. Ханиад биш. Тэгэхээр чи ханиадгүй ханиалахдгүй ханиад гэж юу вэ? Манай тэр эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд их хариуцлахгүй мэдээлэл хийжэл. Ханиа би нөө зүгээр RSV гэдэг нөө амьсгалын зовын халдварт өгч जैन томо энэ ханиад л ингээлдэгдчихлээ хатад энэ одоо гэх нэг зүгээр нэг жирийн энгийн юмнууд яриад байгаа байхгүй эннээс урьдчилан сэргийлэх гэснээр нөгөө нэг 20 жилийн өмнөх онлоор бол тийм нэг тийм школтай тэрүүгээрээ тэр школ нь одоо шинээр гарч ирч байгаа чи цоошин дээр гарч ирч байгаа үзэгдэл шүү дээ энүүнд таарахгүй байхгүй тоцоргдол болчиход байгаа тэг эрдэмтэд хүртэл учрыг нь олохгүй байх гэх мэдэн хэрэг танинад тэг яриад гэж болохгүй дээ чи ард түмний тайвшруулчих байхгүй өөцөц ханиад л юм биш шүү. Манай монголчууд бол ханиад гэхэл ингэж байгаа юм. Гэтэл эн чи юу болж байна гэж би маш тодорхой баримт жишээ хэлээ. Чин би өөрөө порталаас авч байгаа учраас хэвлэл мэдээллийг хэрэгсэлж мэдэхгүй мэдээлэлүүд өгдөн шүү миний мэдээлэл. За тэгэхээр ийм байна. За микоплазм гэж хэл. Манай эрүүл мэндийн яамнах. Микоплазм. Юу юм бэ? Чи бактери шүү дээ. Тэг дэлхийд дээр л тархсан байгаа бактериудыг микоплазм гэдэг юм байна. За гэтэл хоёр тодорхойгүй байгаа хоёр юм нэлч. За окей, микоплазм байг. Бактерийн гаралтай ханиад байж болно. Бактерийн гар уушиг хатны хатгалаа байж бол хатгалаа гэдэг чинь юу юм бэ? Энэ чинь өрөвсөл шүү дээ. Уушиг өрөвсчихэж байгаа байхгүй юу? Тэрийг л манайхан хатгалаа гэж жоохон оновчгүй дээр үйсэн нэрлэж хэрцээ байлээ. Пневмон гэдэг чинь уушигны өрөвсөл байхгүй юу? Тэр пневмон гэдэг үг хатгалгааг орч хэрцээ байлээ. Ойлгомжтой та. Тэр өрөвсөл уушигны өрөвсөл уушигны өвчин гэж явж ирсэн нам гэдэг юм. За ингэжэтэл юу болж байгаа нөхөр нөгөө бактери судалжээ. Маш сайн судалсан байна. 50-ны эрдэмтдээ хамтраа зүгээр. Эсвэл хоо судалсан байна шүү дээ. Судалсан гэдэг нь бол тодорхойос. Тэгээ ирсэн байгаа нөгөө бактериа. Нөгөө тэр энэ пневмон болчиход байгаа тэр бактериа аваад сорцсон аваад тэгээ дэлхийд тэр хятад улсад байгаа бүх юмнаас ирсэн. Тэр ирээгүй газар ба удаг уус хөрс та юу гэдэг нүүрс хүртэл судалсан гадаа агаарын тэр хор бодисуудыг судалсан тэгэл ерөөсөө амтан ургамал тэр ялгц нохоо ялгц хүртэл судалсан байна шүү дээ. Гэтэл ерөөсөө гараагүй байхгүй байхгүй байгаа байхгүй тэр микоплазм хятад байхгүй. А дэгцэн орн хятад тэр хятад байж л даа их усгүй гэхдээ бактери биш бай. Байгаль төрч тэгж асуудалж байгаа толтой шүү дээ. Тэр их хүч тавьж байгаа. Холдохгүй, холдог. Тэг ингээд тодорхой усгүйтэй болчихоо. За вирус хоёрхан микоплазм л байна шүү дээ. Вирус хоёрхан усгүй л байна шүү дээ. Бактери, вирус. За вирусаа судалчихэ. Байгаль бүх вирустай харьцал судалсан. Ерөөсөн тодорхойлдог. Нөгөө SARS, MERS, COVID одоо юу гэдэг гриппийн вируснууд вирус гаралтай грипп гэж байдаг шүү. Тэдний вируснууд ерөөсө
байдаг л одоо бүх вирустэй судлаач вирусоо адилхан юм аа. Гэтэл тийч юу вэ? Ингээ тодорхойг болчихоо байхгүй. Их усрын тодорхойг бол эмчилгээ гэж байхгүй шүү дээ. Тэгээ одоо анда маск зүүлгээл хийчихээ тэгээд тусал хийчихээ. Халууны болгоч өөр байхгүй ч гэх мэт. Тэгээд хүн хөөхт нас орж байгаа ч мэддэхгүй. Тэгээд нэг мэддэж байгаа ганцхан тоо байгаа. Тэр нь ямар ч байсан Бээжин геймлэг том том эмлгүүдөд тэ 7000 хүүхд төрчихнэ л ийм л мэдээ байгаа. Тэгээд 7000 хүүхдийг багтаах жишээл одоо төдөө муугар бодох нь Монголд ороод ирлээ. 7000 хүүхдийг нэг өдөр штэ. 7000 хүүхдийг нэг өдөр багтаах эмнэлэг ор манад байгаа юу? Гэвч чин хүмүүст айц төрүүлэх гэж байгаа биш. Чи бодит байдлын мэдээлэл штэ. Тэрийг яагаад ингэж хүмүүсд та хүмүүсч гайг байх шиг тэр эрүүл мэндийн ажилтны хариуч ажилтнууд яагаад зүгээр зүгээр ханиа тэр бол зүгээр нэг үлдэрлээ ингэж болохгүй юм байгаад байгаа байхгүй цаана. Тэр зэрэгс сэрэмжлүүлээ. Тэгээ тэр вирус нь биш бактери биш юм бол өөр юу байх вэ гэд ингэж судалгаа хийсэн тэр би одоо санахгүй байл олсон университет юу университет лаборатори байлаад үе Австрал байл уу Сидней ч энэ Сидней Австрал Мельбурн Тайван одоо Тайланд нэмж орж иж байгаа юу тэр Малайз нэмж орж иж байгаа энэ их сургуулиуд судлаад байгаа шүү дээ. Тэгэд нэгнийх нь тэр зураг тавьсан байли. Тэр чи өөстө замбрааг байдгийг коронавирус чи хөрх хамта бас нэг юм бөөгийн хэлбэртэй тал тал тийшээ нэг стертэн гэдэг үлээ нэг юм нотой юм бөөгийн юмнууд яваад байсан. Үе чи ерөөсөө яг замбраа байхгүй тав гисгч бай хялгас шигч бай сахванцар дүүрэн тэгэл ингээл морилдсан барьсан ингээ гадаргу байхгүй юм дотор чинь ингээ шигдсэн жижиг гээ жижиг цагнууд шигдсэн яан цанц хэлбэртэй юм ийм нь одоо юм. За зөвөр ингээд жишээл жишээд үзэхэд булангартаа уснаас шангаар утгаж аваад харда. Юу хөвжээд дүүлээ яг тийм. Тэгээ энэ бактери нь ямар гарал үүсгэртэй онцл чадаагүй байгаа ч гэсэн энэ өөрөө ямар шоу юм бэ гэдгийг бас ол тогтоол анил дээр дүнд. Гэтэ эн чи ийм юм байгаа юм байна. Хальс бараг байхгүй. Тэгээ нэг бараг л задгаш го хоорондоо нэг барьцлтдаг дотоод чанартай. Тэрүүгээрээ барьцлаад ингээд явж идэв. Эс байхгүй. Эдэс байхгүй. Тэгээ бүдүүлэг битэн. Бүдүүлэг бичил бичтер болж орчоо. Бэжтэй цаашдаа юу болох вэ? Аюултай байхгүй. Чи тэгээ задардаг, томдог, томордог, өөрсдөө төлжүүлэн гэдэг юм байна дотор. Нүр хитэн сая юулаад ингээд ингээд төлжүүлээ. Иймэрхүү байдал юм гарчлаа л даа гэдэг юм. Орчин сэргийлэхэл арга хэмжээхгүй л манай улсын хувьд болохгүй яагаад гэвэл ичи хаттай өмнөд мужид анхаараагүй. Жохоо хөтлсөн сэрөө орсон хойдли дээр хойцхаараа манай хил рүү орхон. Яг тэнд гарсан байгаа байхгүй. Ухааны дээр Тэр чи халуунд хөөтөн төсвөртэй гэж ерөөсөө бас байж болох талтай болчиход байна. Халуун орны биш байгаа тоохгүй. Хөөтөн төсвөргүй гэж тооцож басамжилж болохгүй болчиход байгаа юм. Тэр аргам чихээр одоо яамаар ч юм те одоо би сайн мэдэхгүй нөө одоо энэ чинь хов хүмсүүдийн хөдөлгөөлөлт хэлэхэд маск зүгээрэл гэж маск гараасаа аваагаараа маск зүгээр. Өөр одоо би юу хэлэх вэ? Чинь би битэл том том эрдэмч юм илждэхгүй байна чинь би ямар юм аа гэдэг хэлэхтэй тэгээд төрөөс арга хэмжээ авах хэвээр төрөөс арга хэмжээ авцгааж байгаа юм байна бас тулсууд тэгээд манайх нэг сургуулийн завсарлыг илүү нүглээлээс хүлээлсэн хүмүүс ч гэсэн даанаас нь хилдэм байгаа зү тэгээд сургуулийн завсарлуулах завсарлуулах тийм шийдвэр гарч байгаа шүү тэгтээ арайл баг байна арайл цагаан сарын өмнө хичээлт нь оруулах гэж энэ арга болохгүй байна яагаад гэж Энэ цаад юмаа судлахгүй шүү дээ. Ерөөс судлахыг хүсэхгүй шүү дээ. Цаад юмны чинь оргилцэг. Ковидд оргилцэг гэж байсан уу? Байсан. Тэгвэл тэр оргилцгээ зарлчаад байгаа шүү дээ чинь. Тэр нь яг 2 сар юм. 2 сар одоо энэ дэгдэлт чинь юу ч биш. Жинхэнэ оргилцэг нь 2 сар даа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр чи 2 сар манай цагаан сар болно. Цагаан сарын дараа л хичээлд оруулах зүгээр байсан байх нь гэж би хөөдөө ингэж бодож байна. Энэ вирусын хувьд бол гарсан даруйд болох маш хурдтай тархсан сургууль цэцэрлэг хүн олон бүгнэрсэн газар багнасны хүмүүстэд бол хурдан хугацаанд тархсан. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас удаа дараа
одоо бүгд найрамдах хятадаар дулсаад энэ вирусны хадлаар мэдээлэл өгөө гэдэг ийм шаардлага хүсэлтийг бол удаа дараа тавьсан. Тэгэхээр улс орнуудын тухайд бол өөрсдийн хэмжээнд урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг аваад эхэллээ гэж байна. Тэгэхээр ер нь яг ямар арга хэмжээнүүдийг авч эхэлж байна? Ер нь цаашаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ер нь яг ямар чиглэлийг улс орнуудад өгөх шинжтэй байна яг энэ вирусын талаар? За энэ чиглэл гарцсан. Яг юу бэлдээд байгаа нь мэдэгдэж байгаа байхгүй юу? Эрдэмтдийн хэн хэлсэн дискуссэнс мэдэгдчихтэй ш. Тэр дискуссууд чи явж байгаа шийдвэр бол гараад ирдэг учраас 400 эрдэмтдийн газар дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас. Тэгээ энэ нь бол улс төрийн шийдвэрээс гарахаагүй юм байлээ. Яг бодтойгоор хүний хүмүүсийн хүндрэлтнийг аврах гэсэн юм шийдвэр гарах чиглэл рүү хандчихлаа гэдэг. Тэгээ энийг ер нь юу гэж үзэж байна вэ гэвэл вирус айл гэж үзэж байна. Ерөөсөн микоплазм манай тэр эрүүл мэндийн юм нэ яриад байгаа микоплазм биш. Чи байхгүй байгаа байхгүй тийм микоплазм. Угаасаа энэ чинь шинэ микоплазм ус тийм тэр чинь сая жил хэдэн зуун мянган жил төлөвсдөг үстэй одоо тийм бол байхгүй байх. Тэгэхээр энэ бол вирус байран гарцаг. Тэгэхээр ямар вирус байна гэдэг дээр шинэ вирус биш гэж үзээд байгаа юм. Голлох голлох эрдэмтдтэй юм уу? Алштай алштай одоо дэлхийн номер 1 вирусологч нь алстай. Тэгээ нөгөө хиний нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 27 эрдэмтдийн удирдч аа тэр герман залуу. Тэр хоёр л ууш тэр чинь ковидын вирусыг ланг нээж тохиолсон хүмүүс шүү. Тэгээ тэдний хэлж байгаа үгийг харахад энэ шинэ вирус биш. А шинэ вирус мөн гэж гэдгийг нотлоод батлаад гараад ирэхдээ тэр цаг хугацааг хүртэл бид нэ концепт дээр зогссоно гэсэн байгаа. Тэгэхээр энэ шинэ вирус биш болох нь ойлгомжтой. Тэгвэл ямар вирус юм бэ гэхээр л нэг бас л нөгөө нэг инээттэй юм яри л да. Яг жил гарны өмнө тэгэл санчлага энэ вирус бактери болж хувраад байгаа юм шиг ийм үзэгдэл гараад байна гэж эрдэмтэд яриад байна гэж хичнээн шалжлаа. Гэтэл тийм юм байж болохоор болчихжээ. Гэтэл одоо сүлд өнөө дөнгө сая нэг эрдэмтэд хэлсэн зүйл мутант гэдэг хэлсэн. А энэ бол алштай нэг хэсэг. Энэ вирус мутацлагдаад байна. Бактерид мутацлагдаад байна гэж. Тэгэхээр бактери чанар нь гарахгүй тийм бактери байхгүй мөртлөө бактерийн шинжтэмдэг илрээд байгаа байхгүй юу? За энэ нэг ийм эн дээрээс үндслээр нэг чиг гарах багч чинь нөгөө тал нөгөө нэг зүйл аимсгалын ирэсфи гэдэг тийм аимсгалын замын халдварт өвчин биш вэ? Яа тэгвэл аимсгалын замын халдварт өвчин чинь аимсглаа аимсгал амжиж орж ирээд хоолой аимсгалын замын гэж байна шүү дээ. Аимсгалын зам ичи ингээд өрөвсөл ханиалгаад эхэлдэг. Тэгээд дараа нь нилээ хойно уурсхны хатгаа болох уу болохгүй юу гэдэг нь нилээ хойно зарим нь болдог зарим нь болдохгүй. Гэтэл энэ яг эсрэгээр байгаа байхгүй ямар шинж тэмдэг симптом байхгүй явж байгаа л гинтгэн инкубаци хугацаа дуусмгүй хат гэж хүчээс төч чалуураад үүсгэл уурсхны хатгалгаа. Тэр чи амьсгалын замаар яаж тэр уурсх руу хүрээд байна вэ гэдэг ганцхан зам байдаг байхгүй юу? Амьсгалын замгүйгээр амьсгалын замаар дамжиж шууд уушгинд хүрдэг. Энэ бол цус. Тэгэхээр уушгинд чинь хүний цусны эргэлт уушгинаас эхэлж байгаа гэдэг үгтэй зөндөө хэлсэн. Тэр уушгинаас их усүүдээр нь очоод оршин тогтнож чиж. Тэр нь юу вэ? Уушг. За энийг би яагаад тэгж хэлж байгаа нэр өгдөв? Яагаад тийм юм яриад байна тэр гэвэл уушгин дотор байдаг хялхсан судаснууд гэт багалан гэд шанах шуршилж байгаа байхгүй. Нэвчэг чандар дээд зэргээр ихсэд тэгээд энэ чинь цуснд байгаа маш шингэн байгаа гэж ярьдаг штэ. Тэгэхээр тэр шингэнүүд чи гадагшаа хаяа. Ханараа тэр хялгсан судас нарийн судаснууд гадагшаа хаяа. Тэгээд тэр аварта маварта эхвэр рүү гүөхөөс өмнө эхвэр рүү тарж гүөхөөс өмнө уушга усчулж чаддаг штэ. Тэгээд тэр их усч тэр дунд хялгсан судаснуудаас гарч болж гарч байгаа болж таарч байна. Тэгэхээр энэ чинь ерөөсөө уушгич л устчаад байна шүү. Өнөөдөр уушг устлаа гэдэг мэдээ өнөөдөр авлаа шүү. Урд нь тэр уушг устлаа байлаа гэж ярих бас. Энэ чинь ингээд нөгөө ярьдаг чинь шинжлэх судлал том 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 юмнууд ингээд нэгэл яваад байна. Тэгэхээр энэ бол ямар нэг үр дүнд хүрнэ л гэж би бол ингэж ойлгож байна. Эдгээр сүүлийн үед гарч байгаа мэдээлэлээс харахад эмчилгээний тухайд одоо яг ямар чиглэлийг барьж
эмчлэх одоо ийм таамаглал ер нь төвшүүлж байгаа бол Одоогоор хийж байгаа эмчилгээ бол тэр туслал залгах гэдэг юм лээ. Тэр туслалд ямар шинжилгээ хийж байгаа, юу хийж байгаа, яаж байгаа хийж байгаа чинь мэддэхгүй байгаа шүү дээ. Тэр чинь өөрсдийн аргатай. Тэргээ хийгээл тэгэл туслал залгаатай л ор байхгүй коридороор туслал залгаатай гэхэл хөөх юм яцгаж л байна шүү дээ. Өдөр тэгэл 70,000 хүүхд ирээд байгаа бол бас нэг юм над бодогдол байгаа. Гэхдээ тэгэл өдөр 70,000 хүүхд аваад байна гэдэг чинь тэр эмчилгээч ор байхгүй чинь 70,000 хүүхд гарчид гарнаа да. Тэгээ дандаа эдгэж гарч яана гэдэг тэр сэргэлзчлээ. Тийм уушгины хатгалаа төрнийг гэдэгхүү. Тэгэхээр яагаад энэ латал болоод байна вэ? Сонин л юм болоод энэ гол гол мэдээллүүдээр нуучаад нас орсон хүмүүстээ гарахгүй байгаа юм л. Нуучаад авахгүй байл гэж ингэ ойлгочих. Тэгээ ямар ч ачаасан тусал залах юм элэ. Тусал залахэд бол эмнэлэг хэрэгтэй. Тэгэхээр эмнэлэг оор хэрэгтэй. Том том эмнэлгүүд хэрэгтэй. Тэгээ ер нь бол маск зөөхөл бол гарцаа цаг маск зүг хэрэгтэй. Ичлэх мэтэл ойлгох. Өөр одоо юм алга би н одоо маш хүчтэй ч ор хийдэм л өөстөө. Тэр уушгины хатгалгаа, өрөвсөлгийн эсрэг хүүхдүүд зориулсан тийм жар хийх боломжтой яваад бүр нөгөө өрөвсөлгийн мондөг юу чонтав гэдэг мондөг ганцлын багш наруу гуру чонтав гэж хоёр юм байгаа шүү дээ өрөвсөлгийн эсрэг манай Монгол. Тэр чонтав бол хүчтэй л дээ хүүхдэд өгч болтгоо. Тэгээ чичгэн шаруудаа шиг өрлөнд юм чунтав хүчтэй чунтав байдаг гэж сонсохоор нэгэрхүү цагцсан. Тэгээ эдгээс ороод ирсэн байлаа. Тэгээ одоо тэрүүн дээр өнцлөө чичгэн шаруудааны шиг тэрийг бол ялах хүүхдэд өгч болно гэж бодож байна. Нөгөө том нөгөө төр болохоор томдод байдаг байхгүй юу? Хүүхдэд өгч болдоггүй 6 төр хүүхдэд өгч болдоггүй. За сургуулийн хүүхд бол нэг шигээр энэ төр ууж болдог тийм хүчтэй. Одоо бол тэгээ тэрийн дээр өнцлөө бас нэг юм ийм билүү яах вэ? Энэ өгөгдлөө цаа гарахгүй байна. Одоо ямар өсөлт вирус нь ямар вирхийн өтер энийг харъцнал байж байна. За тэгэхээр цаг хугацааны явцад бас мэдээллүүд тодорхой болохоор үзэгч та бүхэн бас мэдээллийг хүргээд явна. Манайд бол одоо яг эд хүүтний уйлрал эхэлж байна. Яг энтэй зэрэгцээд бол нөгөө бидний хэлжсэнсэн уйлрлын томооны уйлрал бол эхэлдэг тийм ээ. Хүүхдүүд сургууль цэцэрлэг бол маш их ханиад бол өргөн хүрээтэй тархдаг. Тэгэхээр магадгүй ямар нэгэн байдлаар одоо яг энэ уйлрлын томоотой зэрэгцээд та шин төрлийн вирус цаг тутамд одоо ингээд хувьсэж өөрчлөгдөж байна тийм ээ. Тэгэхээр манад энэ вирусны төрлийн бас ороод ирсэн ч байхыг үгүйсэхгүй эсвэл удирлын томооч бас мутацид ороод одоо хувирсан гэхийг үгүйсэхгүй. Тэгэхээр ер нь иргэдийн хувьд бол эцэгчүүдийн хувьд бол өөрсдийн ахуй хэрэг хүрээнд л одоо хүүхдүүдээ хамруулах одоо тархлаагийн дэмжигч гэдэг юм уу? Иймэрхүү арга хэмжээнүүдийг одоо авах юм зөвлөмжийг өгөх бах та. Баярлалаа л дээ. Чи нэг 10 сарын тэр вирусын гэрэлч нь одоо манайд ороод ирсэн л ажиж шүү дээ. Тэр санайлгас салдгүй ихэд тэгчд нүр хариугүй санаа зовоод өөртөө баг сэтгэл санаагаар явчихсан шүү дээ. Нээчүүд нь одоо над ичихээ байнга л очиад тийм л байдалтай байна. Тэгээ тэр нь одоо цаашаа ийм болчиход тоороод байна уу? Чи ямар ч ус шинэ вирус гэхэр хуучин юмудаас л боттаад үссэн бай таараа шүү дээ. Өөр байхгүй шүү дээ. Нэг хоёрт өөр нэг анхаармаар юм болчиход байгаа юм. Я харахгүй бол болох байлгүй энэ үед төрийн байгууллага ерөнхийдөө эндээс салбар тамаатай. Юу гэхээр сургуулийн хөвгдөлт. Тэгэхээр олсралтын салбар хамаатай болчих жоо. Юу гэхээр тодорхойгүй вирус. Тэр үеиндээ салбар үн зөөр мэдээл харах юм жаах. Эргэтэй болчих жоо. Өөр нэг орчин нөхцөлийн талын нэг айхтар юм гэвэл тэр ковид анхдагдсан газар анх нэг яах гахтгдсан газар үсчихсэн байгаа байхгүй. Энэ нэг юм хэлээд байна да. Энэ хэлэхээр барахгүй хэлээд байгаа байхгүй. Тэгээ урагшаа бийжл рүү яваад гэсэн. Ухаан амтл өссөн. Нэг хоёрдоор чинь ковидын вакцины яасан, вакцины хийлгсэн, хятадч өөрсдөө вакцины гэсэн. Вакцины ковид их тархсан. За ковид их тархсан орн гэж тооцогдгоо штэ хятад чинь. Энэ бус доор нэг бол тэгээ вакцин бол өөрсдөө вакцин хатгаа хийсэн. Манайх хятад вакцин хатгаа хийсэн. Гэтэл вакцины штам 2-3 жилийн дараа шитгч нэ гэдэг эрдэмтэд гэж байж байгаа. Энэ ямар холбоотой байна вэ? Энэ тийм сэтгэл зовоосон нэг ийм асуудал гараад ирж байгаа. Автоматаар л гарч ирж байгаа шүү. Үнэн бодит амьдрал байдал ийм л болчиход байгаа. Тэгэхээр ковид вакцинтай бас холбоотой байж байна. За 3 дугаар асуудал.
Дэлхий дээр юу сан аимшиг хараа тогтоос хоёр хоор мэдэн штэ. Хятад Монгол. Хятад дан хараа тогтоож ясны юм чил байгаа. 100 мянган хүний шатаах цохон хөөрн багтахгүй ингээл хойчрлаа зогсож ясс. Нэг ёо тэрийг халдвар авсан гэж мэдээл худамч нь өгөөд гаргацдаг харьцагта урт төмөр дээр татаж авчраад тэгэл шууд хагас онсон хүмүүс чирж авчаал тэр дэгээр чирж авчаал тэгээ шатаах цогроо явуулдаг байсан. Ийм л байсан шүү дээ. Манайх яалаа. Хорсон шүү дээ. Аимшигтайгаар хоройл. Галц уртл хорсон. Монголчууд төвчлээд тултал даваад гарсан. Европод бол ёо тэр хорой морой тэр зад татч гарч ирээд тэр нөгөө ямар юм нэцэг үлээ. Нөгөө цэгийн мал шиг нэцэг байгуулсан. Дэлхийд тэрөөс өөр орнд байгуулагдав. Тэрийг байгуулсан. Тэр мэрич нурагаа явсан баг. Дипрантос. Манайх яах вэ? Тэгэл төвчлээд алгуур хүлээцтэй байдаг учраас тэл дэвчээл өнгөрсөн баах хүний алд бол энэ хоёр орн байгаа байхгүй юу. Тэгэхээр манай чи энэ бас нэг нийтлэг юм. Тэр яагаад би энийг хэлж байгааг бол хятад өөрөө яриад байгаа. Энэ за 50-ны эрдэмч өстэй гэж хэлсэн үйл. Энэ шинээр гарч байгаа энэ вирус өвчин бол энэ тусгаарлалтаа холбоотой л гэсэн. Тусгаарлаад яагаад гэж хэлэхэд хүн хөдөлгөөд байх хэвээр. Хөдөлгөөд байж бие организм бэхждэг, яс хүртэл бэхждэг, чөмөг суудаг. Чөмөг чинь хөдөлгөөнөөс бол судаг байх нь шүү дээ. Хитнээсээ хөдөлт асгал гэвэл чөмөг тэдий чинь сайхан шинэ идэс үүсдэг байх. Тэгэхээр хөдөлгөөнө хязгаарлалцсан. Тэгээ энэ цогсон байдалд орчхоор тархлааны идэсүүд унтсан. Тэгээ тэр гомтой байдалд идэс зөндөө байгаа гэж байгаа шүү дээ. Тэгээ ч тархлааны идэсүүд чинь ингээд унтчих जैन. Тэгээ шинээр үйлдвэрлэхдэггүй хөдөлгөө байхгүй учраас чөмөг сэрэ болчихааны ажиллагаа цогсон байдалд орчин. Тэгэхээр чи чинь хүч ерөөс тархлаа суларчаад байгаа байхгүй ялангуяа хүүхдүүд гэртэл гэвчээс дутсараад тэгтээ сургууль хаалттай. Тэгтээ зэрэг энэ яаж юм гэхээр одоо тусч байгаа тэр статистикийн баримтаас яг тэг гэж хэлсэн юм алга хятад цифр хэлэхгүй байгаа юм. А ер нь эрдэмтэд бичээр тархлаа суултаа хүүхдүүд тусаад байгаа гэж шүү дээ. Тэр гэртээ тусгаарлах гэж их хэвдсэн, ковид өвдсөн, вакцин хийлгсэн энэ хүүхдүүд их тусчаад байна. Тэгэхээр дархлаа сайн байх юм бол бас гайгүй гэсэн ийм төгөл тусгаарч ирэх гэдэг байна. Тэгэхээр чи тэр тусгаарлах тэр тус хэт тусгаарлсан юм чи ингээд эргээд бас ингээд хор нөлөө нь одоо гараад ирчих байхгүй. 2-3 жилийн дараа ийм юм надад ажиглагдчихэ. За баярлалаа. Өнөөдрийн мэдээллийн энэ төрөйд өндөрлөе. Тэгэхээр үзэгч та бүхэнд өнөөдөр хүргэсэн мэдээлэл бол за дэлхийн эрүүл мэндийн байгууллага за эрдэмтэд судлаачдын сүл үед гаргасан мэдээллийг тоомлол үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр сэрэмшүүлэн хүргэж байгаа юм шүү. Яг энийг Монголд ороод ирсэн одоо хүүхэд бүр хүрсэн гэж бол мэдээллийг хэлээгүү. Тэгэхээр үзэгч та бүхэн бас мэдээлэлд шүүлтүүртэй хандна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд баярлалаа. Тэгээд энэ талын мэдээллүүд ингээд нэг хүчтэй цаана юм байна л да. Янз янз юм сосгочлоо. Тэгээд тэрийг хэлсэнгүй зүгээр ер нь бол сэрэмжлүүлэхүүднээс ярьж байгаа гэдэг үг нь. Тэгээд бас хятадтай бид нар чих холбоотой өмнө одоо олон хүн байдаг. Хүүхдүүдээ бол буцаасан л дээ. Би зөв шоуд хэлчих буцаагаад татсан л дээ. Одоо 2-3 сараар тэпик хугацааг нь өнгөртөл ядаж сургуулийн хүүхдүүдтэй уцаад авсан дээрс оюутнууд бол гайг байх гэж хүүхдүүд л болдог байдаг. Тэгэхээр хүүхдүүдтэй бол авсан дээр байхаа гэж бас хэлмээр байна. За баярлалаа.